Сайн байцгаана уу? За та бүхний маань 8 дугаар сар илүү гоё таатай өнгөрч байна уу? Бодын ухралтаас учраас бас нэлээ их хүмүүсийн сэтгэл санаа арай хөнгөрч эхэлж байгаа болоо гэж бодож байна. За энэ бичлэг дээрээ сар болгон арай илүү азтай байх ордуудыг ярьдаг байгаа. За тэгээ энэ нь болохоор бусад ордууд илүү одоо аз муутай байна гэсэн үг биш. Тухайн одоо өөрт орж ирж байгаа боломж нь илүү ил тод байх зүйлийг хэлж байгаа бөгөөд тухайн боломжийг өөртөө хэрхэн эргээр ашиглах вэ гэдэг талаас нь та хэдтэй сануулга болгох зөвлөгөө өгөх байдлаас хийдэг байгаа шүү. За тэгээд аль нэг ордоос мөнгө авчаад үгүй бол өөрөө илүү дуртай байгаад илүү олон дуртад байдаг зүйл байхгүй. Тухайн яг нөгөө астрологийнхаа үүднээс гаригуудынхаа хөдөлгөөн дээр үндэслээд аль гэр дээр нь аль байршил дээр нь илүү их явж байгаа юм бэ гэдэг зүйл дээр нь үндэслээд ярьдаг шүү. За тэгээд энэхүү ордны зурхаагаа буюу тайллаа мандалд ордороо үзэх тусмаа таны амьдралд илүү бодтой аль хэсэг салбар өдөөгдөж байгаа юм бэ гэдэг зүйлсүүд тусч ирдэг. За өөрөөр хэлбэл та нараараа үзэх юм бол арай илүү оновчлол нь багасж ирнэ. За нарныхаа ордоор үзэх юм бол таны оюун ухаан бодол, зорилго, санаа чиглэл хаашаа зүгэлж байгаа вэ гэдэг зүйлийг илэрхийлдэг. За тэгээ түүнээс гадна одоо мандалд ордоо мэдгүй хүмүүс байж болно. За мандалд орд өөрөө цагаас 2 цаг болгон ерөнхийдөө солигддог учраас төрсөн цагаа цаг минутаа наривчлалтай зөв мэдж байгаа хүмүүс л гарах боломжтой байдаг. За энэ нь миний ямар нэг байдлаар зохиочхоод ингэж байгаа зүйл биш. Астрологийн ажилдаг үндсэн механизмээр тулгуурлаж байгаа гэдгийг та хэд маань бас санд сансаарай. За та цагаа мэддэг ч бай мэддгүй ч бай өөрийнхөө чартыг гаргаж авч харж болно. За баруун дэд буланд мэдгүй байгаа шинээр орж иж байгаа хүмүүстэй линк тавиад өгье. Гаргаж ирсэн чартаа бас ойлгохгүй байна гэдэг хүмүүс маш олон байгаа. За энийг угаасаа ойлгох нь угаасаа маш их комплекс бөгөөд одоо астрологийн олон жил хуримтлуулсан туршлага дээрээс үндэслээд уншигдах боломжтой байдаг. За уншуулахыг хүсэж байгаа бол та зүүн доор гарч байгаа Facebook болон Instagram хаягуудаар холбогдоод уншуулж болно. Баг зэрэг нурсан бол уучлаарай. За гэхдээ энэ одоо буруу ташаа ойлголтуудтай холбоотой бас залруулга хийх ёстой болов гэж бодлоо. За ингээд ордныхоо тайлал руу орцгоё. За дөрөвдүгээр байранд хилэнцгийн ордны мандалт нар бөгөөд гаригийн бөгнөрлөлтэй хүмүүс орсон байгаа. За хилэнцгийн одоо байршлуудтай хүмүүсийн хувьд яагаад азтай ордонд орж байгаа вэ гэх юм бол 8 дугаар сард болж байгаа нарны гэртэлт та хэдийн маань 10 дугаар гэр дээр болж байгаа. За 10 дугаар гэр нь өөрөө нэр хүнд ажил мэргэжил бусдад харагдах байдал, за бизнесийн чиглэл, за гол ямар нэг байдлаар одоо удирдах байр суурь таны одоо олон нийтэд харагдах байдал бөгөөд одоо бусдад танигдах зүйлсүүдийг илэрхийлдэг. За ингэснээрээ магадгүй таны ажил мэргэжил нэр хүнд бусдад харагдах байдалтай холбоотой амьдралын шинэ нэг бүлэг нэгдэж болно. За тэгээд түүнээс гадна бод бөгөөд Пархасад гаргууд хүртэл 8 дугаар сарын 15-нд та хэдийн маань 10 дугаар гэр дээр нийлэн зингснэрээ магадгүй ажил мэргэжлтэй холбоотой ямар нэг одоо нийтлэл үгүй бол мэдээ гаргах, за үгүй бол ямар нэг бизнесийн санаа орж ирэх, за магадгүй дахиад том саналууд орж ирэх, үгүй бол албан тушаал дэвших талаар ярих гэдэг ч юм уу. За үгүй бол бусдын өмнө гарч ямар нэг байдлаар нэр хүндээ нөгөө баттгах зэрэгтэй холбоотой маш сайн эргэлтүүд болно. За энэ дээр одоо ажил мэргэжлийн амжилт гэдэг нь заримдаа илүү их боломж, илүү их үүрэг хариуцлага, за дарамт гэсэн зүйлийг дагуулдаг учраас хувийн одоо амьдралаа ч гэсэн бас зохицуулаарай гэдэг зүйлийг сануулж хэлье. За уул мөр үлдээдэггүй хилэнцгийнхаа маань өөртөөхөө ордны логог өгөөл нэрийг комент хэсэгтээ биччихэлтэй хэм мартаа за. За дараагийн 3 дугаар байранд орсон орд гэх юм бол Жинлүүрийн ордны мандалт нар бөгөөд гаригийн бөгнөрлөлтэй хүмүүс байгаа. За Жинлүүрийн ордныхны хувьд сугар гараг 8 дугаар сарын 7-нд 1-р гэр дээр нь буюу одоо та хэдийн маань гэр дээр ордон дээр орж ирж байгаа. За ингэснээр бусдыг татах хүч, за гол одоо бусдад гоё сайхан сэтгэл төрүүлэх, гоо зүйдээ илүү анхаарах, за өөрөө өөрийгөө авч явах одоо гоё сайхан авч явах байдал хүртэл илүү нэмэгдэх болно. За тэгээд таныг харахад илүү таатай гоё сайхан бусад хүмүүс таныг илүү гоёор сайхан сэтгэлтэйгээр хүлээж авах гэдэг ч юм уу тиймэрхүү гоё боломжууд орж ирнэ. За ингэснээрээ таны одоо хосын харилцаа, нийгмийн амьдрал, гоо зүй бөгөөд магадгүй одоо хувийн бизнес эрхэлдэг жинлүүрүүдэд манд хүртэл илүү гоё таатай нөлөөлөл авчрах болно. За түүнээс гадна та хэдийн маань 11-р гэр дээр Арслангийн ордон дээр хэртэлт бөгөөд бод Пархасад гаргууд нийлж байгаа үйл явдлууд болж байгаа учраас найз нөхөдтэйгөө илүү гоё таатай харилцаа бүрдүүлэх, заагүй бол одоо сошиал орчин дээр юм хийдэг хүмүүс байлаа гэж бодоход дагагчид нэмэгдэх, урт удаан хугацааны зорилго тавих, нийгмийн харилцаанаас одоо зөв хүн зөв цагтаа танд туслах боломжуудыг нэмж өгч байгаамаа.
За сонсон зинлүүрийнхэн маань өөрсдийнхөө ордны эможиг үгүй бол одоо ордны нэрийг биччихүүлдээгээрэй. За тэгээд 8 дугаар сарда гэртээ бүхгүй илүү одоо олон хүмүүстэй харилцах network хийхийг та хэдээ бас зөвлөж байна. За дараагийн 2 дугаар байранд орсон орд маань хонины ордны мандалт нар бөгөөд гаригийн бөгнөрлөлтэй хүмүүс байгаа. За яагаад орж байгаа вэ гэх юм бол та хэдийн маань 5 дугаар гэр дээр нарны хэртэл болж байгаа бөгөөд буд бархасад гаригууд 8 дугаар сарынхаа хугацаанд нийлж байгаа. За 5 дугаар гэр нь өөрөө нөгөө хайр дурлал романтик харилцаа боллоо гэдэг ч юм уу тий. За түүнээс гадна хүүхэд бүтээлч байдалтай холбоотой ямар нэг одоо олон түмэнтэй харьцдаг хүн байсан байдаг бол гараасаа одоо гаргаж байгаа зүйлийг тань. За үгүй бол тайз, үгүй бол одоо магадгүй контент хийдэг. За өөрийгөө илэрхийлэх бөгөөд баяр баясгалан аз жаргалтай зөвөөсүүдийг илэрхийлдэг. За ингэснээрээ эдгээртээ одоо холбоотой амьдралын нэг шин томоохон бүлэг эхэлж байгаа буюу магадгүй романтик боломжууд орж ирэх хүүхдтэй холбоотой сэдвүүд ямар нэг одоо контент хийхээр эхлүүлэх гэдэг ч юм уу тий өөр өөрийнхөө аз жаргал дээр хобби дээр илүү их анхаарах боломжуудыг гаргаж ирэх болно. За түүнээс гадна та хэдийн маань эсрэг ордон дээр буюу одоо жинлүүрийн ордон дээр сугар гараг орж байгаа. За ингэснээрээ хосын харилцаа за түүнээс гадна гэрлэлт бизнесийн хамтрагчтай холбоотой илүү гоё таатай зүйлсийг авчрах болно. За тэгснээрээ магадгүй одоо сингл байгаа хоньны ордынхны манд хувьд хостой болох. За үгүй бол хостой байгаа хэрнээ одоо харилцаанд баг зэрэг юм зогсон байдалд орчихсон гэрэлтгсэн хэрнээ одоо илүү одоо харилцаанд магадгүй уйдгартай болчихсон байсан бол бие биендээ илүү гоё таатай анхаарлыг хандуулах, за баяр баясгалтай байх зүйлсүүдийг нээж өгөх нэ. За хоньны ордынхаа маань өөрсдийнхөө ордны эможи үгүй бол нэрийг коммент сэглэстэй бичүүлдэхээ мартаоцай. За түүнээс гадна санчир 70 ангийн нөлөөллөөр амар их дарамттай хэцүү ачаалал ихтэй. За түүнээс гадна магадгүй юм төөрөлцөн мэдрэмжүүд байсан бол аль аль нухрах хөдөлгөөнд орсон учраас бас харьцангуй гайгүй болоод амьдралаас магадгүй буцаад баяр баясгал аз жаргал таашаал мэдэрч эхэлж байгаа болоо гэж та хэдийгээ бас бодож байна. За дараагаар нь 1-р байранд орсон ордныхан маань гэх юм бол за бараг өөрсдийнхөө мэдж байгаа ах та гэхгүй юу. За Ирмэгийн зоримогтой Арслангийн ордныхан маань орсон байна. За Арслангийн ордонд яагаад одоо хамгийн илүү азтай гэж хэлж байгаа гэх юм бол нарны гэртэл та хэдийн маань 1-р гэр дээр 8 дугаар сард болж байгаа. За ингэснээрээ бархасад гараг аль хэдийн ороод ирчихсэн нар хүртэл одоо Арслангийн ордон дээр ороод ирчихсэн арслангууд маань төрсө өдрөө тэмдэглээд за өөрийгөө байгаа зүйлийг баяр баясгалаа зугаа зинглээ өөрийгөө магадгүй илүү ил тод гаргаад байж хахад хэртэлт болсноороо нөгөө өөртөө хинбэ гэдгийг за ямар нэг өөртөө итгэх итгэлээ амьдралын зорилго чиглэлээ хүмүүс таныг харих байдалтай холбоотой хүртэл одоо шинэ эхлэлүүдийг тавих боломжийг бүрдүүлж өгж байгаа. За ялангуяа хэдий зоригтой хэрнээ өөрөө өөртөө итгэх итгэлээ алдчихсан байсан. Үгүй бол одоо нөгөө өөрийнхөө ямар нэг дүр төрхийг нууж байсан бол яагаад тухайн зүйлийг нуугаад байгаа вэ гэдэг байдлаар нөгөө одоо дахин төрж байгаа буюу өөрийгөө шинжлэх боломжтой энерги орж ирж байгаа гэсэн үг юм аа. За тэгээд 8 дугаар сарын 15-нд бод бөгөөд бархасад гаргуу та хэдийн маань ордон дээр нийслэнээр шин санаанууд орж ирэх өөрөө өөртөө ихтгэлтэй байх талаар магадгүй өөртөөгөө холбоотой ингээ яриануудыг ярих за бусдын өмнө ил тод гарч ярих ч гэсэн маш таатай нөлөөллүүдийг олгож байгаа. За бараг арслангууд маань бараг өөрсдийнхөө ордыг дурддахгүй байнгут яагаад дурддахгүй байндаа байх ёстой доо гэдэг байдлаар бас хүлээж байсан болоо гэж бодож байна. За та хэд маань өөрсдийнхөө ордны эможи нэрийг коммент бичиж үлдээх юм мартаа. За дараагаар нь гэх юм бол тусгай дугаард оруулдаг ордоо ярьцгаая. За тусгай дугаар нь мэдээж нөгөө бүр ингээм амьдрал нь оронгороо өөрчлөгдөж байгаа биш ч гэсэн илүү одоо хувийн шин чанартай байдлаар аз боломж ямар хөө байдлаар ирж байгааг ярьдаг. За энэ тусгай байрны ордонд маань материйн орд орж байгаа. За материйн ордныхны хувьд сугар гараг та хэдийн маань 10 дугаар гэр дээр орж ирж байгаа бөгөөд нарны эрхлэлт маань ч гэсэн та хэдийн маань 8 дугаар гэр дээр буюу дундын өргөн санхүү ихтгэлцэл за өөр ширдээл үгүй бол одоо өөрөө өөрийнхөө сэтгэл зүй хин нэгэнд нэг зүйлсүүдтэй холбоотой гаргийн хөдөлгөөн болж байгаа. За ингэснээр магадгүй илүү гүн гүнзгий үгүй бол одоо илүү бодлоготой байх. За үгүй бол илүү юм практикл байдлаар аз орж ирэх боломжтой. Ингэснээр магадгүй ажил мэргэжил карьер дээр илүү таатай харагдах. За магадгүй зөв хүнд тань магадгүй танд хөрөнгө оруулах гэдэг ч юм уу. Үгүй бол одоо гэрээ хилцээр тавих, бизнестэй туслах. За үгүй бол хосоор тань дамжуулаад хөрөнгө санхүүж ихтэй орж ирэх боломжуудыг илэрхийлж байгаамаа. За материйн ордныхан маань азтай ордууд дээр үгүй бол өмнө ордууд дээр ч гэсэн дурддаггүй гэд гонсоож байсан бол мэдээж одоо энэ боломж ажил мэргэжил дээр илүү үнэлэгдэх таатай
гарагийн хөдөлгөөн "За ороод ирсэн шүү" гэж хэлмээр байна. За та хэд маань өөрсдийнхөө ордны эможи үгүй бол нэрийг биччихэлтэйгээрэй. За дараагийн тусгай байранд ортогоо орд гэх юм бол үхрийн орд бөгөөд үхрийн мандалтнаар гаригийн бөөнөрлөлтэй хүмүүс байгаа. За яагаад тусгай байранд орж байгаа вэ гэхлээр одоо энэхүү 8 дугаар сард ирж байгаа хэртэлтүүд, аз боломжууд илүү дотогшоо чиглэсэн буюу гэр бүлтэй холбоотой. За таны одоо орон байртай, гэр оронтой илүү буюу одоо таны сэтгэл хөдлөл, дотоод мэдрэмжтэй, хувийн амьдралтай холбоотой аз ирж байгаа. За тэгэхээр нөгөө бусад хүмүүстэй харьцуулахад илүү гаднаа харагдах амжилт гэхээсээ илүү дотгошоо чиглэсэн учраас тусгай байранд орж байгаамаа. За тэгэхээр магадгүй та хэд маань 8 дугаар сар дээр одоо нарны гэртэл та хэд маань 4-р гэр дээр болоод шинэ гэр оронд орж байгаа үгүй бол гэрийнхаа энергийг өөрчлөө тавилгаа хүртэл одоо ингээд өөрчлөмөр байгаа. За үгүй бол гэр бүлтэйгээ ямар нэг шинэ зүйлийг эхлүүлж байгаа буюу одоо шинэ амьдралын бүлгийг эхлүүлж байгаа орон байртай болж байгаа. За үгүй бол хувийн амьдрал ямар нэг одоо зүйл шинжлэгдэж байгаа гэдэг ч юм уу тиймэрхүү өөрчлөлтүүд авчрах магадлалтай. За тэгээд бод бархасад гаргууд нийлж байгаа учраас гэрээсээ ажил хийх гэдэг ч юм уу за үгүй бол үл хөдлөх хөрөнгөтэй холбоотой бас боломжууд санаанууд танд авчрах магадлалтай маа. За сонсон үхрийн ордныхоо маань өөрсдийн ордны эможи үгүй бол нэрийг комент хэсэгтээ биччихүүлдээгээрэй. За энэ хүртэл сонсон та хэдэ баярлалаа. 8 дугаар сарынхаа дэлгэрэнгүй зурхаг үзэж амжаагүй бол үзэхээ мартаа. За түүнээс гадна 8 дугаар сард мөнгөний боломж ирж байгаа ордуудыг ярьсан байгаа учраас тэр бичлэгийг бас үзээгүй байгаа л үзээрэй. За тэгээд хамгийн сүүлд нь сануулга хэлэхэд одоо энэ хөв бичлэгнүүд маань тухайн ярьж байгаа боломжийг та хэд маань аль болох ашиглах. За тэгээд аль хэдийн өмнө нь нөгөө ажиллаа хийж гисэн, бэлтгэлээ хийж гисэн хүмүүст илүү нөлөөлнө шүү. Одоо юу гэдэг магадгүй зүгээр л алгаа тосоод өөр дээр нь ямар нэг зүйл унаад ирэхийг хүлээж байгаа хүмүүст нөлөөлөхгүй байдаг гэдгийг бас анхаарахаа мартаоцай. За тэгээ 12 ордонд л хуваагаад ярьж байгаа учраас таны хувийн одоо натал чарт гарагтай хэрхэн одоо уялдаж байгааг зүйлийг тооцоолох боломжгүй байдаг. За тэднийг бас нөгөө бодолцож үзэж сонсохоо мартаоцай гэж сануулъя. За тэгээд энэ хүртэл сонсон та бүхэндээ баярлалаа. Дараагийн бичлэгээрээ уулзтлаа. Түр баяртай.